Fantastic Production-ы дэлгэцийн 14 дахь би даасан өрөмтөл найруулагч Чарн Тамир Алдарнар ажилласан. Зураавал шинэ цагийн Монгол кинонуудын донд найруулахаараа онцгорч чадах үз бүтээл болохын зэрэгцээ. Үйл явдлын шугаман дарааллалтай, уйтгартай загвараар биш. Сонирхолтой. Киноныхаа уур амьсгалыг хурцаар гаргаж ирсэн бүтээл гэж кино сонирхогчдоос өндөр үнэлгээ авсаар байгаа бүтээл юм. Төр нийгмийн нэр зүтгэлтнийг улс төрийн зорилгоор хоёр этгээд хороо. Захиалагчид нь хамтран зүтгэж байсан шунлын тулан болсон эрх мэдлийн хэсэг бүлэг байх бөгөөд уг бүлэгт тагнуул цагдаа прокурор улс төрч бизнесмен гэд одоо цагийн хүмүүсийг бүгдийг нь багтаан кинонда дурсалж. Нийгэмд хүч гэж би бас хог гэж би. Гэхдээ ялгаа нь эрх мэдэл эд хөрөнгөнд биш харин сонголтонд оршдог. Төр шүүх прокурор хуулийн байгууллагуудыг эрх мэдлээрээ далайлган гартаа авсан бүлгийн төлөөлөл төгсгөлгүй худал хуурамгаар энгийн иргэдэг хилмигдүүлж хүссэн бүхний өгөрсдийн болгоно. Гэвч санамсаргүй тохиолдох гинтийн явдлаар тэд залуу прокурор ганц зэрэгтэй нүр толгойл. Эрх мэдл мөнгөр бүхнийг шийддэг бүлэглэл өргөсөн тангарахта үнэнч ирээдүгээ их орноо худалдахгүй гэж үзэл бодолтой бат цагсах ганц зэрэг нарын шудрах бүс хүч тэнцвэргүй тулан хаа хүрч дуусхийг үзхийг хүсэж байгаа бол Sky Media болон Sky Go-ийн видео сангаас хүлээ авч үзээрэй. Чи заваа нийгмийн золиос. Энэ юм дээр гонгор нэргүсэн хүүгийн мас. Би одоо хинт хэдий.